Morning. Baby. Өглөө нэмээ. Baby-ийн хөл. Эйгүү хөрөн гарцсан байсан чинь. Baby. Ани хөлөө татчихлаа. Бүгдээрээ сайхан амарсан уу? Нэ. За манай сайдалт. Нэгэн сайхан өглөө эхэлчээ. Тэгээ гадаа энэ хараа айлуудын дээр өдр бүр цамтчих. Бэби сэрцэн. За Эдна мөнгө унших гэж байгаа гинэ. За. Фэди дэвэл. За $50 гэж байна. Энэ хэдэн доллар юм? $20. За $20 гэж байна. За. I put here. Оо за тэн тавих юм аа. За sorry. За. За. Энэ хэдэн доллар? $10. За $10. За энэ тавих юм. За. За энэ хэдэн доллар вэ? $5. За $5. За энэ хэдэн доллар вэ? $1. За $1. Аа миний өчиг бүгдийг мэдчихсэн шүү, тэ? Манай беби юмн дээр гар зогс. Үнэн дортой бацаан шинээрээ. Бүрийн тентхийн юм хараа дээр нь тавиа зогсоод. Яс ээж их үү? Ой, энэ Чимики Маус, Мини Маус. Энэ хин Дейси үлээж их үү? Дейси, Дональд Дак. Энэ юм билээж энэ хийж нэ. Энэ нь. Футо. А, футо юм уу? Оо, жаа. Ой, ээж их энэ дээр юм наач юм биш. Ням, ням, ням. Аваа гой брейкфаст хийж. Аваа юу хийж нэ? Аваа гой. Өндөг бейкин шараад, круассан гэдэг зүсэд байна. Өнөөдрийн өглөөний брейкфастыг аваа хийж. Бэби. Манай энэ тэг гой, нартай гой юм. Хүй. Нэ. Аваа цагаар аваад нүгдэл байгаа юм миний юу? Гадаа цаг агаар сайхан байгаа болохоор шири гадаа хашаан дотор жоохон цэвэрлэгээ хийж гин. Нөгөө 100 хэрглээд байсан 100-аа цэвэрлээд алт хийгээд одоо ани 100 баг хани 5 сар хүртэл ашиглахгүй шүү дээ, тэ ани наа 100-аа. Ага тэнд ном уншингаа 2 бэбиг салхилуулж гин. Бэби, чамда юу ийцэн? Шороо идчихсэн. Бэби шороо идчихсэн гэж шүү дээ, агач чамаа. Шороо бити шороо идчих. Тэр агаа юу ийж дээ? Эдний юу ийж дээ? Манай эдний чанга дуутай гэж. Нааша хараач. Нааша хараа суугач эднэн. Эднэн. Look at me. Нааша хараа суу. Turn around. Бэби гара. Аа тийм манай ихэн бэби чин зулаан анагийнхаа өгсөн күүчиг өмсцэн. Зулаан анагийнхаа өгсөн усны гутлыг өмсцэн зүгээр. Thank you зулаа. Зулаан анагийнхаа өгсөн усыг миний өчиг өмсөл. Өгсний хэрэг гаргаж штэ ээж ихөө. За би болохоо гэрте ороод би өнөөдөр их цэвэрлэгээ хийж байгаа. Дээд доолохгүй бүгднгийн сайхан цэвэрлээд тоосыг соруулаад тоо шоргоо арчиж байгаа. Би дээр их цэвэрлэгээ хийгээд манай дөрө гадаа байна. Өнөөдрийн тань мэдхүйн цагаараа та бүхэнтэйгээ хүслийн дэвтрийн талаар хуваалцъя гэж одлоо. Би энэ санаагаа манай найз Нараг таанар тань шүү дээ гэж нэ. Манай Жони Бела хоёрын ээж ажилсаг хөдөлмөрч бүсгүй тийм ээ. Нараа маань надад нэг гоё санаа өгөөд нараа өөрөө хөдөлдөг, би нараагаас жишээ авч
энэ дэвтрээ нээлээ. Энэ дэвтрээ би бүр зориулж авлаа. Энаараа life is pretty good. Тэгэд энэ дэвтэр маань ямар учиртай вэ гэхээр миний хүслийн дэвтэр, таны хүслийн дэвтэр. Та бүр яг зориулж энэ дэвтрийг өөртөө зориулж хөдөлж аваарай. Тэгээд энэ дэвтэртээ энэ дэвтрээ би нээс онс сар өдрөө бичээд. За тэгээд та энэ яг энэ хоёр адилхан одоо ингээд хуудсан дэвтэртээ энэ дээр нь та өөрийнхөө хүсэж байгаа мөрөөдж байгаа зүйлээ бичээд энд нь хүслийнхаа биелсэн өдрийг хоосон өгчих. Тэгээд одоо энэ таны хүсэж мөрөөдж байгаа зүйл чинь хэдэн сарын хідэнд биелээ болсон бэ? Тэр өдрөө та бичээрэй. Хүн ер нь хүсэж байгаа мөрөөдж байгаа зүйлээ ямар нэг юм дээр буулгахаар тэр нь илүү биелдэг. Ялангуяа заримдаа хүн гэдэг хүсэж мөрөөдж байгаа тэрийгээ гэдэг хэсэг хугацааны дараа сонирхоо болох юм уу хүсэхээ болчдаг шүү дээ. Тэр маань ингээд замхраад алга болчдаг. Хэрвээ ямар нэг юм дээр ингээд тэмдэглээд бичлэн биетэ болоход орхичул хүн тэрийгээ ингээд сөхөж харах болгондоо тэр хүслээ ингээд бодож яадаг. Хүсэл хүний бодол бол маш чухал бүгдээрээ мэднэ тийм ээ. Тэгэхээр ингээд бодож байгаа зүйлээ ингээд хүн бодоод ах хүсээд ахаар тэр маань ингээд биелэх магадлал бол маш өндөр байдаг. Миний ирмэн бол бүр айгүй сүрхий штеп. Хүн ер нь ингэдэг гэж байгаа. Одоо жишээлбэл нэг оргилд хүрэхийн тулд одоо тодорхой хүн болгон янз бүрийн оргилтой тийм ээ. Өөр өөрийн одоо оргилтой хүн болгон хүн өөрөө яг хүссэн оргилтой хүрэхийн тулд хамгийн дээд талд нь оргилоо тавиад энэ оргилд би хүрэхийн тулд ямар ямар замаар хэрхэн хүрэх вэ гэдгийг детальчлаад тэгээд тэр детальчсныгаа би одоо нэг сарын дотор за жишээ олгоод хэлэхэд хүн одоо хэл сурмаар байна. Ойрын нэг жилийн хугацаанд би англи хэл ямар ч одоо ABC гүн нэг жилийн дотор би англи хэл сурмаар байна гэдээ өөртөө зориг тавьчих. Тэгвэл би өдөрт би нэг хүн үг хэжлэнэ гэл болоо. Өөрийгөө тэ одоо та одоо би яаж хэл сурах вэ хэцүү хэцүүгээр яваад байвал цаг хугацаа маань яваад байдаг. Харин та өдөрт нэг үг хэжлээ. Тэгэхэд та 30 хоногийн дараа өнөөдөр та ямар ч ABC мэдхгүй байсан бол та 30 хоногийн дараа 30 үгтэй л болчихно шүү дээ. Жилийн дараа та 300 гаруй үгтэй 400-аад үгтэй болчихно шүү дээ. Тэр маань ойр зүрийн үг ярих л болчихно юм дээ. Жилийн өмнө та ABC мэдтгүй байсан бол жилийн дараа та тодорхой хэмжээний амгалан шатны төвчний англи хэлтэй болчихно гэсэн үг. Тиймээс хүмүүс өөрийнхөө хүсэж байгаа зүйлдээ, мөрөөдж байгаа зүйлдээ ямар нэгэн оргил төрхийн тулд тодорхой цаг хугацаа зарцуулах хэрэгтэй. Тэрийгээ тэг ингээд тодорхой бүр нарийн төлөвлөлөд өгвөл бүр илүү амжилттай хүрнэ. Дараа найзаасаа санаа аваад ингээд өөрийн хүслийн дэвтэртээ болсон. Өнөөдрөөс эхлээд энэ дээрээ би орд ингээд өөрийнхөө хүсэж мөрөөдж байгаа бүх зүйлүүдээ эндхийн хуудсандаа бичээд эндээ болохоор миний хүслийн биелэх өдөр хүсэл биелэх өдрөө ингээд хоосон өгчин. Тэгээд биелсэн өдрөө ингээд нөхөөд энэ. Тэгээд ингээд дэвтэр минь чи миний олон олон хүсэл мөрөөдлийг биелэхэд хамт байгаарай. Хүслийн дэвтэр. За өнөөдрийн хоолнд терияки чикен хийж сонгон соримсоо хуураад чикенгээ хийгээд тэгээд ногоо терияки соус. Янцтай гоё үнэрт чинь аа терякиний гоё свит үнэр байдаг штеп. За өнөөдрийн хоол терияки чикен бэлэн боллоо. Хажуудаа жоохон помидор сонгрын салааттай. За манайхаа хоолндоо бид хэд нэрээ энэ шат гэд нэвтрүүлэг үзчихээн. Та хэд үздэггүй? Бас гоё гоё санаа орж ирэх юм те. Эдэн сая сокс сокс гэдэг хэрэг нь юу юм гэдгийг жаар миний нөгөө шинэ жилийн нэг зөөхнийхаа дээр үлөх гэж байгаа юу бэлэгний нөө сантатай нөө уут өгдөг штэ нөө амс тэрийг аваад өмсч явж яхих залуу одоо эднэн ээж наад чи нэгэн чинийх нэгэн бэбигийн бэлэг хийх гэж байгаа байхгүй ээж их нөө яаж